За сайн байцгаана зорлуулсаа. За энэ удаагийн хичээлээр бүгдээрээ layer panel-тай ажиллах буюу layer үүдийг ялгах, хоорондоо ангилж зохицуулах, бүрүүлэх, нэгтгэх гэмшлийн талаар layer panel-ийн талаар үзье. За тэгэхээр бидний одоо цохон дээр үргэлж харагдж байгаа нэг panel бол layer panel байж байгаа тийм ээ. За мөн хэрэв танаа Photoshop хийсэн цохон дээр харагдахгүй байгаа бол за Windows-нээс layer буюу F7 гэсэн навчийг дарснаар layer гэсэн panel маань гарч ирнэ. За layer panel-аа үзэхэд бол бүгдээрээ нэг зураг оруулж ирье. За тэгэхээр энэ зургийг оруулж ирлээ. За одоо layer гэсэн панел дээр минь background буюу одоо энгийн зургийн маань art гэсэн байдлаар харагдчихэв. За тэгвэл тухайн layer-ийн төгжийг буюу background-аас нь мөлөөлөх нь бол бүгдээрээ layer дээр хоёр дараа okay гэж таардаг байна. За тэгэхээр бүгдээрээ нэг шинэ layer үүсгэе. За нэг шинэ layer үүсгэе. За хоёр шинэ layer үүсгэлээ. За тэгэхээр layer гэсэн панелийн маань хамгийн энэ дэх хэсэг гол layer-уудыг ангилж харах хэсэг байждаг байж байгаа. Ангилж харах хэсэг. За тэгэхээр бид нар их бэлдэж явах үед бол маш их олон layer үүсдэг. Янз бүрийн текстүүдийн layer, зургийн layer, за тэгээд дүрсний layer, хэмжлэн байдлаар маш их олон layer үүсдэг учраас тэр олон layer-уудыг олж ялгаж ангилж харахын тулд бид энэ layer гэсэн одоо layer-ийг хайх төр хэсгээр хадгаж байгаа. За тэгэхээр бүгд тэ одоо эндээс дүрс үүсгэх хэрэглүүрээр нэг дүрс үүсгэе. За ингээд нэг дүрс үүсгэж. За мөн гаднаас дахиад нэг дүрс зураг оруулаад ирнэ. За оруулж ирээд enter дарчин. За ингээд бүгдрээ хит хитэн layer-тэй боллоо. За тэгэхээр энд бол дүрсний layer. За энд бол гаднаас оруулж ирсэн. За smart object зургийн layer гэж байна. За smart object гэдэг нь юу юм бэ гэхээр одоо smart object layer бол бусад layer-ийгээ бол энэ юм файлын дүрстэй харагдана. А дүрсний layer бол энэ дээр дүрсний зургатай харагдана. Тэгэхээр smart object бол томруулсан жижигрүүлсэн ч бас өөрийнхөө хэмжээ, өөрийнхөө пикселээс хадгалдаг тийм талтай сайн байж байгаа. За тэгэхээр ямар ч layer-ийг бас smart object руу маань сойж дараа convert to smart object гэдэг хурж болно. За тэгэхээр ямар ч бас smart object-ийг rastery layer-ийг ингэ хөрвүүлж болно. За мөн буцаад за convert to smart object-ийг бас smart object болгож болно. За тэгэхээр хэрвээ заримдаа бид зурга одоо Photoshop дээр жижигрүүлчихэд буцаад томруулахаар pixel алдсан байдаг. Яг л одоо зураг маань жижигсэн тэр хэмжээнд дээр очиод pixel дээр нь очиод маш жижиг юм болчихж байгаа учраас буцаад томруулахаар тэр pixel-гээр томрдог. За тэгэхээр хэрвээ smart object байх юм бол жижигрүүлээ буцаад томруулахад бол асуудалгүй. Одоо яг зураг маань өөрийнхөө pixel-ийг хадгалж байгаа юм гэсэн үг. За мэдээж pixel нь одоо их хэмжээний одоо pixel-тэй ирээд явах юм бол угаасаа өөрөө өөрөөр бүрсгэх зураг байх юм бол бүрсгэх хайхт нь тодорхой юм тийм. За тэгэхээр одоо тэгэхээр kind гэдэг нь бол төрлөөр гэсэн үг байж ахна. За тэгэхээр kind-асаа бид нар хамгийн ихний одоо pixel бол filter for pixel layer буюу одоо pixel зургуудыг одоо ялгаж харуулъя гэж байна. Тэгэхээр ингээд авах юм бол бид нар дээр pixel layer маань за pixel layer маань болох юм бол зөвхөн энэ хоёр layer маань харагдчихна. За бусад layer маань алгуулж байна. Яа тэгэхээр layer 1 маань чинээр үсгсэн хойсон layer гэж байгаа. Бүгд энэ дээр ямар нэгэн дүрс үсгэх юм. За өнгөөр дүргийн. За тэгэхээр өнгөөр дүрслээр ингээд. За тэгэхээр энэ дээр одоо харагдж байгаа хэмээн яг тэгвэл pixel энгийн layer байгаа учраас бусад одоо энэ smart object болон дүрсний layer маань харагдахгүй болж байна. Тэгэхээр энэ зөвхөн зургийн layer-ийг ялгаж харж байгаа юм. За эндээс adjustment буюу effect-үүдийг гаргаж байгаа юм. За adjustment-үүдийг дараа хичээл дээр үтэн. За текстийн layer-үүдийг гаргаад за текстэнд байхгүй учраас харагдахгүй. За тэгэхээр бүгд текстийн layer үүсгэе. За нэг text гэнгээ layer үүсгэе бүгд. За тэгэхээр текстийн layer маань одоо зөвхөн ялгарч харагдаж байна. За энийг бүгд text 1 гэж үсгэж. За дараагаар текстийн layer-ийг дахиж нь үсгэхэд text 2 гэдэг. За ингэснээр бидний одоо за текстийн layer-ууд маань одоо тус бүрээ 1 2 3 ялгарч харагдана. За дараагаар бид нэр дүрс буюу shape-уудыг ялгарч харна гэсэн одоо сонголтыг сонгохдоор зөвхөн дүрс маань одоо layer цагаан дээр харагдчихна. За дараа нь smart object буюу зөвхөн smart object-уудыг харна гэсэн. Харснаар бид нэр layer дээр зөвхөн smart object маань ялгарч харагдана. За тэгэхээр дараагийн kind гэх нөлөө бид нэр name болгож өөрчлөх юм бол нэрээр layer-уудыг хайж байгаа. За тэгэхээр энэ нэр нэрээр бичиж байна. За жишээлбэл нэр бид нэр text гэж бичих юм бол зөвхөн text нэртэй хэсэг ялгарч гарч ирэх бол бид нэр stamp гэж бичснээр stamp гэсэн нэртэй layer маань нэр гарч ирнэ. За ингэж нэрээр мөн layer-уудыг бид нэр хайж болно. За layer-ийг нэрлэхдээ бид нэр layer-ийн нэрэн дээр оюучныг сонгочоод дахиад нэг хоёр дарчих хэрэгтэй. За ингэхээр бид нэр layer-ийн одоо нэрийг өөрчлөх боломжтой. За жишээлбэл энэ одоо монголоор тамга гэж юм ингээд бас бичих боломжтой. Тэгэхээр нэр бид тамга гэвч юм бол тамга гэсэн layer маань гарч ирнэ. За дараагаар бид нэр name effect гэх юм бол бид зөвхөн effect-уудаар ангилж байгаа гэсэн үг. За жишээлбэл stroke-тай effect-ийг төсөөлж гаргаж ирэх юм. За тэгэхээр effect-ийн талаар дараагийн хичээлд бид үзнэ. За mode боיו төрлөөр найхна наа. За mode гэдэг нь бол за нэг тархалтын төрөл байж байгаа. За жишээлбэл multi-fine, different sound гэх юм шиг байдаг. За mode нэг тархалтын төрлийг одоо бүгд дээрээ үзнэ. За тэгэхээр attribute боё төрлөөр хайхна. За нээлттэй. Visible гэдэг нь болох юм бол нээлттэй боё. Одоо нүд харагдаж байгаа бүх layer-ийг харъх юм. За жишээлбэл бүгд дээрээ tamuk гэсэн layer-ийнүүдийг аниулъя. За тэгэхээр tamuk гэсэн layer-ийнүүдийг аниулахад одоо layer panel дээр харагдах байж байна. Яг л бид нар эндээс visible боё нээлттэй харагдаж байгаа layer-ийг нэг харж байгаа учраас за мөн бид нар одоо
лок буюу төвжилт гэсэн зэрэгүүдийг харж болох нь. За мөн MPT буюу хоосон зэрэгүүдийг бас харж, хоосон зэрэг байхгүй ч харагдахгүй. За линкэд холбоотой зэрэгүүдийг клип буюу клип үсгэн зэрэг, за маск гэсэн зэрэг, вектор маск зэрэг буюу өндөр векторэд үрс үсгэсэн учраас зэрэг эффект зэрэг, за advanced blend буюу advanced blend хэрэгжлийн ийм зүйлүүдийг харах нь. За эсрэгэрийн дор нь visible байхад not visible, lock байхад not lock гэсэн байдлаар эсрэгээр явж байгаа. За жишээл visible буюу нээлттэй дээр харагдаж хаад not visible байна, нүд нь амцсан layer нь харагдчих. За тэгэхээр visible ингээм бол за attribute-а бид нэр color болгож үүсгэн өнгөөр бас ялгаж харах боломжтой. За өнгө гэдэг нь болохоор өдрийн дүрсэн за ажлын талбар дээр үүсгэсэн өнгө бол биш. За бид нэр layer-ийг layer-тэй өнгө өгөх боломжтой байдаг. За тэгэхээр ингээм дээр тавьж хаад өдрийн text-ийн эхний layer, за жишээл өдрийн энэ layer дээр layer-ийн нүдний эргэн тойрных нь дүрж хэсгээр mouse хуяа дараад өдрийн энийг blue гэж сонгож үүсгэх. Тэгэхээр энэ blue юм чинь за энэ дараа бид green гэж сонгож. Тэгэхээр энэ тохон буюу green болчих. За өдрийн энийг color гэдэг. За колорсо бүгдээрээ нон буюу колор гэх юм. Колоргонууд харагдж байгаа бол өнгөнүүд харагдж байгаа бол тэр нонг нонг дээр харагдана. За блю гэхэд блю лэрүүд маань харагдж байна. За смарт обжект. За тэгэхээр смарт обжектууд та гарч ирэхээс смарт обжект маань бас ямар ямар төрлөөр орчсон байгааг бас харагдана. Ингээд селект буюу сонгосон дээрийг л харуулна. Гэхмэчлэн байдлаар та гарч ирэх нь. За юуны дор бүгдээрээ бидэнд одоо blend options зэрэг одоо үсхэн. За blend options гэдэг нь юу вэ гэхээр нэвт харагдлын төрөл байж байгаа. За тэгэхээр энэ layer-ийн бие нэвт харагдлын төрлийг хэлбэл multiply болгож өөрчлснөөр артлихаан layer-тэй одоо ингэж нэвт харагдлын юм болж өөрчлөлтэй бол screen болгож өөрчлөх юм бол ийм болгож харагдчихжээ. За иймэрхүү байдлаар бид нар янз бүрийн байдлаар нэвт харагдлын төрлийг өөрчилж харж болно. За ингээд та бүхэн нэг өөрчлөлт бас өөртөө туршаад үзээрэй. За ингээд difference юм бол иймэрхүү байдлаар харагдах юм байна. За нэвт харагдлын байдлыг бол ашиглаад бас маш их олон зүйлсүүдийг хийж болдог байж байгаа. За жишээлбэл бүгд төр энэ дээр нэг шинэ зураг оруулж ирж байгаа. Шинэ дээр үсгээд за градиент дээр за олон төрлийн өнгөтэй градиентийг сонгож өгье. За мөн дээр шууд сумын дараа сонгож өгөх боломжтой. За ингээд градиент эшин татаад за ингээд шинэ дээр дээр бид нэг градиент уустай градиент оруулсан. За үүнийг бид нэр скрин болгож шуурхснаар бид нэг одоо утсан дээр байдаг янз бүрийн эффектүүдийг бас эффект оруулах боломжтой байж гэн. За opacity боёо layer-ийн opacity маань одоо нэвт харагдлалт нь хэрэг баху гэдгийг тодорхойлж өгдөг. Тэгэхээр энийг бид нэр багасгахнаар нэвт харагдлал нь багасаад ингэж харагдана байна. За мөн бид нэр заавал энэ градиент өгөхгүйгээр бас шинэ layer үүсгэж чагаад бид нэнд бэрээр бас янз бүрийн өнгийг зурж шинээр үүсгэж өгөх боломжтой. За ингэснээр нэр одоо бас өөрийнх нь өссөн өнгөөр одоо нэвт харагдлын төрлийг өөрчилж харуулж болно. За тэгэхээр нэвт харагдлын төрлөөр бол маш олон зүйл хийдгийн одоо нэгийг жишээ болгож харуулгад бүгд энэ эмхтгийн үсний өнгийг бүгд өөрчилж үзье. За тэгхийн тулд шинэ layer үсгээд за бэр аван за үсний өнгийг өөрчлөхийг хүссэн өнгөөрөө үсийг нэхлэ бодож өгөн. За жишээлбэл бүгд энийг ягаан өнгөтэй болгож өгье гэж бодох юм бол бүгд үсний хэсгийг ягаан өнгөөр бодож өгнө. За мэдээж энэ маань юм давуусалтай байх хэрэгтэй. Тэгэхгүй юм их тодгорч байж болохгүй. За авалттай өнгийг сонгоод үсний өнгийг өөрчлөх гэж бодох нь байна. За ингээд аль хэсгийг өөрчлөх хүртлээ үсэн хүртлээ бодсныхаа дараа бүгд layer-ийг нэвт харагдлын төрлийн soft light болсон бидний өсний өнгө бол өөрчлөгдөж байгаа. За гэхдээ нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Бидний сонгосон layer маань одоо blend mode буюу нэвт харагдлын төрөл маань өөрчлөгдөж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Бид ямар нэгэн layer сонгоогүйд бол итгэхгүй. Тийм учраас та бүхэн гайхах хэрэггүй. Тэгэхээр layer-ийг сонгож өгснөхийн дараа заавал нэвт харагдлын төрлөө өөрчлөх болон энэ opacity-г нь бас бууруулах боломжтой байгаа. За ингээд бид нэр өссөн байдлаар өрсөлдөхийн өсний өнгийг болоод хин нэг нь өсний өнгө өөрчлөх боломжтой болж байна. За ингээд бид нэр өнгийг нь бас баг зэрэгээр өөрчлөөд за ингээд олон төрлийн өнгийг олж өгч оруулах боломжтой байж байна. За. За ингэж бид нар бас өнгийг өөрчлөх бол за нүдний өнгө бас ижлэх юм байна жаа. Бид нар бодож өгтөө. Нүдний өнгө. За нөгөө өнгөр юм уу? Цэгэрэнгөр ч юм уу? Сонгож хүмүүс бол бид нар нүдний өнгө орно. За тийм учраас өнгөө сайн сонгож өгөөд за бодож өгөөд. За тухайн layer сонгогдсон бол soft light сонгож хэрэгтэй. За ингэснээр бидний за зурсан хэсэг маань за soft light болж өнгө өөрчлөгдсөн байлаа харагдах юм байна. За нэг андарч авах хаа. За ингэж blend options-оор blend mode-оор бас олон төрлийн өгүүлбэрүүд хийж болдгийн нэг чинь юм байна. За та бүхэн хичээлийн дараа бас өөртөөхөө нүдний өсний өнгөг хөшлөн зүйлсүүд бас өөрчлөлт төвшөрдөрээ. Хичээл болгоны дараа туршиж үзэж хийж явах юм бол та бүхэн бас сайн одоо сурах болно. За дараагаар нь бүгдээрээ feel гэдэг маань болох юм бол бидний дүрэлт юм болж байгаа. За тэгэхээр энийг цэгэрэнгөөр дүрсэн. За цэгэрэнгийнх нь дүрэлтийн багсах юм бол цэгэрэн дүрэлт багсна. За энэ нь ерөөхдөө бол opacity ижлэгэн төсөв байж байгаа. За дараа нь дараагаар нь lock гэж байна. За lock-ийн артал байгаа зүйлсүүд нь юу юм бэ гэхээр тухайн бидний сонгосон layer-ийг түүчих гэсэн үг. За жишээлбэл бид нэр ихний түүжийг түүжиж өгснөөр бид transparent буюу нэвт харагдж байгаа зүйлийг бол түүжиж өгч байна. За тэгэхээр бид бирээ аваад энэ цэнхэр layer-ийн одоо нэвт харагдж байгаа энэ хэсгүүдийг түүжиж өгч байгаа. Тэгэнгүүт бид энэ дээр хэрэг бодох гэвэл одоо энэ дээр бодож болохгүй зөвхөн харагдж байгаа зүйлийг бид бодох боломжтой болж байна.
За хэрэв бирийг төгсөх юм бол бид нар ерөөсөө энэ бирийг ашиглах боломжгүй болно. Ягаад гэвэл энэ дээр төгсгцэн. За мөн бид нар хэрэв зөөх буюу тал тал тийш нь хөдлөж болохгүй гэдэг төгсгөх юм бол бидний дээр хөдлөж болохгүй байна. Ягаад гэвэл нэр хөдлөх нь төгсгцэн. Тэгэхээр энэ төгсгийн дараах юм бол энэ дээрийн бүх зүйл нь төгсгцэн байна. Тэгэхээр төгсгийн дараа таарч ахна. Гэхдээ энэ бэкграундын төгсгөөс өөр нэг төгсгийн дараа таарч авчдаг бол бэкграундын төгсгөө бол энэ төгсгийн дараа таарч авахгүй. Энэ бол бэкграунд учраас бид нар заавал хоёр дараа төгсгийг таарчиж салгах боломжтой яаж байгаа. За тэгэхээр үүдээрээ төгжиж үзлээ. За одоо бүгдээ лейрүүдээ ангилж группэлж үзье. За тэгэхээр лейрүүдийг группэлхийн тулд лейрүүдийг давхар сонгохын тулд бүгдээ контролд авч байгаа дарж байгаа. За лейрүүдээ сонгоод өгөх хэрэгтэй. За ингээд сонгосон лейрүүдээ бүгдээ доош нь зөгөөд энэ фолдерын хавц руу аваачаад ихэд бид группэлэх ба бид нар гарнаас мөн контрол нэмхэн G гэсэн энэ командыг ашиглан за бид нар бас группийг үүсгэх боломжтой. За тэгэхээр контрол G гэсэн командыг бүгдээ ашиглаж үзье. Гарнаас тэр контрол G гэдэг нэр группчлээ. За тэгэхээр групплсэн лейрүүд маань нэг фолдер дотор гарч байгаа. За тохон групп дотор байгаа зүйлийг мэдэх тулд уртлын гурвалжийн нэр нарч доошод иргэж харж бас ангилж янзлаж бас болох боломжтой болж байна. За ингээд буцаад группээ хаачих болно. Гэхдээ групп дээр тарснаа групп лейрүүдийг бүгдийг нь давхар хамт нь хөдөлгөх боломжтой болж ирж байна. За ингээд группээс ямар нэг лейрийг гаргах гэсвэл маусараа чирээд дэж нь гаргах чинь юм нэг лейр оруулах гэсвэл маусараа чирээд дэж нь оруулчих жоо. За текст гэж байна. За тэгэхээр энэ текстийг оруулах юм бол групп дотор орчин. За текст маань хамгийн доор орчиж байгаа. За тэгэхээр тухайн группийг болиулахын тулд бүгдээрээ маус хоёр дараад за мөн ан групп лейр их нь бүх групп бод маань лейрээс гарч байгаа. За мөн бүгдээрээ бас лейрүүдийн хооронд нэгтгэж болно. За жишээлбэл энд нэг лейр оруулаад за энд нэг шинэ лейр үүсгээд за энэ лейрийг дээр нь гаргаад за тэгээд энэ хоёр лейрийг хамт нь давхар контрол дарж хаад хамт нь зэрэг сонгож хөдөлгөж өгч болж байна. Одоо бүгдээрээ гарнаас контрол нэмхэн E гэсэн төвчийг дарснаар бидний сонгогдсон лейрүүд маань нэгтгэх нь. За тэгэхээр гарнаас Ctrl E гэх юм бол бидний лейрүүд нь нэг лейр болсон. За ингээд нэг лейр болгоцсон лейрийг бид нэхэд салгах боломжгүй. Бид нар үйлчлэх боцохны Ctrl Z хийж салгах боломжтой. Тэгэхээр маш анхааралтай байгаад сал нэгтгэх гэсэн лейрүүдэл зөвхөн нэгтгэх хэрэгтэй. За мөн бид нар бас бүх лейрүүдийг шууд нэгтгэх боломжтой. Ингийн тул Ctrl нэмхэн Shift нэмхэн E гэж дарах юм бол бидний харагдж байгаа дисплейга бүх лейрүүд маань нэг лейр болж background болно. За тэгэхээр бас бид нар заримдах бодлох хэрэгтэй шаардлагатай зүйл гарвал бас Ctrl Shift E гэж дааж бид нар бүх лейрүүдийг бас нэгтгэх боломжтой байна. За мөн дараа гарна. Үүдээрээ. За тэгэхээр энэ зарим нэг лейрүүдийг одоо устгаж цэвэрлэе. За энэ лейрүүдийг тэн авчиа. За тэгэхээр шинэ лейр үүсгэхэд за ангөр дүрэг. За ангөр за ямар ч ангөр дүрэгж болно. Окей. За тэгэхээр одоо бүгдээрээ бас нэгэн гарны команд бол control бас чи гэж байгаа. Энэ юм нь яг үгээр бидний сонгосон лейрийг хөвлөдөг гэж байна. Control чи гэсэн юм ба command copy авлагч чинь. За үнэ дэш нь гаргая. За тэгэхээр одоо бид нэ clip-ын mask буюу mask л ямар нэгэн дүрсэнд зургийг оруулах талаар үзье. За тэгэхээр бидний өмнө үүсгэсэн цэгэр дүрс байж байгаа. За цэгэр дүрс рүү зургаа оруулахын тулд дээдлийнхэн заавал дээр нь байх шаардлагатай. Энэ үндсэндээ бид нэр дээр нь байгаа зураг маань доодлийнхэн дүрс рүү орж харагдана гэсэн үг. За тэгэхээр дээр нь байгаа зургаа бид нар mouse хуй create clip-ын mask хэм бол бид нэр доотлын зураг руу орж харагдана. За гэхдээ бидний background маань ижилхэн зураг байгаа учраас бас бидний харагдахгүй боломжтой. Одоо ижилхэн нэг харагдаад байна. За тэгэхээр бидний дараагаар нэг дүрсийг өөрчлөх юм бол зөвхөн дүрс маань за цаад энэ дээдлийн зургийн дотор хайж харж байна. За тэгэхээр зургаа хөдлөх юм бол зөвхөн дүрсийн дотор л багтаж харагдах юм. За энэ бол clip-ын mask гэж байна. За тэгэхээр энийг модулхын тулд mouse release clip mask гэж байна. За тэгэхээр маш хялбар байдлаар оруулахын тулд бид нэр тухайн хоёр лейрийн дундаа alt тавьчаар гарч байгаа. Гарч юм бол clip mask үсгээ дотор нь орчиж байгаа. Мөн alt тавьчаад аваад болох юм бол болчихно. За тэгэхээр бид нэр текстэн дотор бас шууд оруулах боломжтой. За өмнөх хичээлдэр бид нэр текстийн за лейр үсгэж байгаа. За энэ mask tool гэдгээр бид нэр mask гэж текстэр бичсэн бол одоо шууд бид нэр текстэрээ за текстэрээ шууд дотор нь оруулах боломжтой. За тэгэхээр текст 2 гэсэн энэ лейр бас бидэрт байж байна. За текст 2 гэсэн лейрийг бид нэр зургийнхаа доор оруулах хэрэгтэй. За ингэснээр бид нэр зургийнхаа дутуунд alt таарч байгаа mouse нэгэ дарснаар дэлхийн зураг маань дотлын зураг руу орж харагдах юм байна. За тэгэхээр энэ текст маань юу гэдэг нь зургаар ингэж бичигдсэн мэт болж байгаа юм. Зургаар бичигдсэн мэт. За мөн зургийн дотор нь бас хөдөлгөж болно. За хамт нь хөдөлгөхөд бид нэр shift дагаад аль эсвэл control дарж хамт нь сонгож өгснөөр бидний энэ лейер маань ингээд хамт та хөдлөх боломжтой байж байна. За мөн бид нэр 2 болоод 3 лейрийг бас хамт нь нэгтгэх буюу холбоосоор холбож өгөх боломжтой байдаг. За тэр нь юу вэ гэхээр бид нэр за нэг болооч. За юу вэ гэхээр за жишээлбэл энэ текст болон
текст нэг гэсэн энэ хоёр лэрийг бид нэг нэгээр нь гэж хөдөлгөхөд хэцүү байгаа. Бол бид энэ хоёр лэрийг хамтдаа контрол гэж байгаа сонгож өгөөд маас хоёр дараад link layer гэсэн хоёр лэрүүд маань гинжээр холбогдож өгдөг юм. За тэгэхээр бид нэр ямар тэгвэл аль нэг лэрийг л хөдөлгөхөд нэг холбогдсон дээр нь дагаж хөдөлгөх нь байна гэсэн. За тэгэхээр тухайн хоёр лэрийг холбоосоо салахын тулд хоёр лэрээ сонгох муу аль зүйл нэг холбогдсон лэр дээрээ дарж агаад за unlink гэдгийг сонгож өгнө. Unlink layer гэснээр бидний лэр маань холбоосноос гарч холбогдохгүй болох юм. За тэгэхээр text за text хоёрыг алгуулга техникийг гаргаж ирье. За тэгэхээр бидний энэ дээр жишээлбэл за custom shape tool авч агаад за магадгүй бид эндээс за энийг аваад за энэ дүрс үсгэж болох юм. За энэ үсгэсэн дүрс маань байнгын текстийн layer-тэй хамт хөдлөе гэхийг бид шийдэж өгөхийн тулд хоёр layer-ээ сонгож өгч байгаа. Link layer-с хин. За ингэснээр бидний layer-ууд маань хамт хөдлөж өгнө. За layer-уудыг устгахдаа сонгох layer-ээ сонгоод delete дарах замаар устгах нь за мөн layer-ээ сонгоод аваачаад хогийн сургач юм бол бидний layer маань бас буцчихж байгаа. За юм байна. За бид нэр мөн layer-уудээ өөнөр нь бүгдийг сонгох эсвэл control shift-тэй зарж агаад доош нүртэл хамгийн сүүлийн layer дээр очих юм бол бидний дунд байж байгаа бүх layer-ууд нь хамт сонгогдчих өгч байгаа. За ингээд ямар нэг юм бас үйлдэл хийж байна. Ингээд 2 3 layer-ыг бид нар хамт сонгож өгснөй дараа бидний холбоос нэр дарснаар бас автоматар шууд холбогдох боломжтой байж байгаа. За холбоос нэр дарах юм бол бас техник холбоос нь тасархна. За ингээд бас хэлбэр холбох боломжтой байх нэ. За тэгэхээр энэ layer panel-ийн болон layer-ийн үйлдэлүүд маань энэ бүдэрэг layer гэсэн үгсэнд байж байгаа. За жишээлбэл layer-ийн mask үүсгэх За clip-ын mask үүсгэх гэмшигтэн байдлаар за мөн group layers гэдэг нь control key-г байж байна. За мөн layer-уудыг нэгтгэх гэмшигтэн байдлаар. За тэгэхээр бидний layer гэсэн panel дээр үүссэн command-ууд маань layer гэсэн байх хүн. За нэгдсээр бидний layer-ийн талаар үүсгэх нь үүссэн байна гэсэн үг. За тэгэхээр сонгосон layer дээр бид layer rename гэх юм бол нэр орох уу? Нэр шууд layer дээр text-ийн дээр нь хоёр тарснаа нэрээ өөрчлөх бас боломжтой. Тэгэхээр энэний text-ийн layer-ийн нэрийг өөрчилж байгаа тохиолдолд бол тухайн текст бол өөрчлөгдөхгүй зөвхөн нэр нь өөрчлөгдөн харин бид нэрэн дээр нь одоо өөр нэр өгөх боломжтой юм аа. За тэгэхээр бүгдээрээ layer-тэй хэрхэн ажиллах, layer panel-тэй хэрхэн ажиллах талаар үзлээ. Ингээд дараагийн хичээлэр уулзлаа. Баярлалаа.